За, өмнөх юмд бол миний багтаамж түүврээ сая унтарчлаа. Өмнө энэ түүврээ дууссан. Манай түүвэр ингэдэг юм. Миний ингэдэг юм ээ. Үлдганаас. Юу. За, ямар ч гэсэн миний бэ. За, одоо бол нөгөө нэг юм дээр чинь нэг бол яг За, одоо бол подолог өмд туршиж үзнэ. Тэгээд наадах төр хэрэглэж. За, тэгээд хэдүүлээ хувцас руу явах. За, хувцас өмсч үздэг подолог өмсч гэсэн. Ийм шорт өмсч үзвэл тэгээд чинь энэ шортны дараа чинь хайган маань хүмүүс ингээд эхний шорт маань зургийн тохиромжтой. За, энэ бол илүү их хувцас байна. Өмд байгаа. Саарл өмдтэй, саарл өмд, харин өмд, Minecraft-ын дуртай подолог. Тэгээд чинь энд ингэдэг Супермен. Тэгэхээр Batman, Superman, Flash-ийн зурагтай өөрчлөгддөг юм гэсэн. Тэгээ дараа чиг чинь цагаан подолог ингээ Монголыг ингэж шууд л ингээ барьцдаг штэ. Харин Хятадыг бол үгүй. Энэ Бээжин гэх тийм. Энэ бүр ингээ энэ нараа юу лээ. Цагаан подолог ингээ бүр аймаар гоё. Баригдах хөлрөхөө штэ. Гар нь ингээ баригдаад байдаг. Энэ хөлрөхөөр чи аймаар гулчгааны би бүр аймаар хатуу байдаг. Тэгээд тэр дуусчдаг. Тэгээд энэ бичлэгийг энд хүргээд дуусгая. Хятад юмнаас хятад амттан байлаа. Өмнөх бичлэгийг үзэг бол та нар хятад амтнууд байсан. Тэгээд бас юмнаас юмсууд байсан. Энэ харин зүгээр хувцаснууд байсан. За, та нар жишээлбэл нэг үзүүлж харуулъя. Энэ ингээд хятад юмнаас. Тэгээд subscribe сайн дараад өгөөрэй, like дараад өгөөрэй, share хийгээд өгөөрэй. Share хийгээд өгөөрэй. Тэгээд баяртай..